Дайчид байхад утас хураадаг байсан шүү дээ. Гурван ах нэг өрөөнд орчихсон. Утас нь хураач. Тэгэл дүү нарынхаа утсыг бүгдийг тав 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 байтал нь хураачиж байгаа юм. Тэгээ бид гурав өөрснөө сураалгацсан гэж хэлээл. Тэр нөгөө нэг цаашдаа цэпэндээ хийгээд түгжчихээ. Утсаа гаргаж ирээд ойлаа. Өө начиг. Тэгээ хэлж байгаа байхгүй. За сошиал мошлоор битгий юм бичээрэй цэвэл дээр жоо. Тэ. Битгий энэ тэндээс реакшн макш янз бүрийн юм дараарай цэвэл дээр жоо гэх. 50 бид гурав байхаар чи хий гიშх нь манай хүн учраас би өнөөхөр үгээр захиад байгаа байхгүй. Энэ нөгөө нэг ухрааж үзэж мэдснээ. Нэг Томын хөлнөөс гарсан чи ухрааж үзсэн мэдснээ ингээд коммент нөгөө тийш нь ингээд заачихдаг байхгүй. Тэгсэн чинь манай хүн чинь бид чи утсаараа үзэж байгаа шүү дээ. Тэгсэн чинь манай хүн та хэд нөгөө тоглолт дуусны дараа бөөндөө ингээд өрөөнд ороод ирсэн чинь яа сая те гээд тоглолт яриа үзүү та гэдэг. Тэгсэн чинь манай бацаанууд аймар зэвүүн зэв. Орж ирснээ ингээд сонс сонс нилээ яриулж байгаа цэвлэгээр. Тэгсэн чинь тэгсэн юм уу? Бид хэд үзээгүй шүү дээ. Тэгсэн юм уу гэсэн чинь. тий харин тэгсэн чинь ингээд ухрааж үзснээ тэгээд мэгээд гэ ингээ яриад чинь цэвэнэ шүү дээ. Зэвүүн те цэвэнэ. Цэвэнэ зэвүүн. Сонс сонсч байсан. Та хэд яаж үзсэн гэдэг. Тэгсэн дуугаа олцтой. Бата те. Тэгснэ Амбуг Амбуг ахын чинь ноутбукээр үзсэн шүү тэгсэн чинь цэвэнэ. Аа гэснэ цаашаа явахдаа Амбуг ахын ноутбук Facebook ордог шүү дээ.